За, сайн байцгаана уу? Өглөө өдөр орой мэндийг хүргэе. Тэгээд би нэг камер худалдаж аваад, тэгээд камер одоо та хэдэд харуулъя гэж нэг бичлэг хийх гэж байж байна. Тэр нь болохоор ийм камер байгаа байхгүй юу? Ийм камер авсан. За, тэгээд та нарт задлаад харуулъя. Энэ их гоё. Уул нь бол ийм гоё хайрцаг марцагтай байхгүй юу? Хайрцаг савтай камер гээд уул нь авсан байхгүй юу? Тэгсэн чинь ингээд доторх нь онгоогдоод ийм байх. Энд ингээ гарын авлагууд нь. Тэгсэн чинь одоо ёстой инээх үү уйлах уу, ёстой нээрээ өөртөө л одоо гайхаал байж чинь. Тэгсэн чинь энэ хараа, ийм юм. Камер овсоо. Камергүй гар. Юу хийж ёстой уйлах уу инээх үү, хэл сураагүй гай одоо ингээ гарч байгаа байхгүй энэ хараа. Ийм юм авсан. Камер нь байхгүй, камер нь дагалдаж ирээгүй. Тэгээд энэ бариул нь байгаад байгаа байхгүй юу? Бариул нь тэгээд уул нь энэ камертайгаа авах юм бол энэ аягүй эвтэйхэн. Би нөгөө нэг юу яая гэж бодоод гадуур мадуур гарахдаа утас барьж явахаар уул нь камеран дээр юм болов уу гээд камер харсан байхгүй юу? Тэгээд камер гэж харж байгаа би энэ аймар гоё таалагдаад байхаар нь нөгөө нэг орчуулж нөгөө нэг хэлийг нь сольж байгаад орчуулж байгаад би нөгөө нэг сайтнаас нь хараад захиалсан чинь шал буруу ингээд гар нь хүрээд ирсэн. Тэгээд гэртээ ирэнгүүтлээ энэ хайрцаган дээрээс нь энэ зааврыг нь харсан чинь камер нь дагалддаггүй гээд энэ дээр ингээд бичсэн за юу. Тэгсэн хэрнээ онлайн дээр болохоор ерөөсөө тэгэж бичигдээгүй байсан байхгүй юу. Тэгээд хэрвээ тухайн үед камер нь дагалдахгүй гэсэн бол би авахгүй шүү дээ. Инээ түрээд ирээд шок, юу билээ энэ чи одоо камер гэдэг байсан чинь яагаад ийм гар хүрээд ирэв гэж одоо. Гэхдээ энэ аягүй гоё. Энэ ингээд нөгөө нэг тавиур нь сая ингээ хийцэн. ингээд тавих тавиур нь. Энэ дээр яг ингээ камера байршуулчих юм бол энэ бол аймар гоё байгаад байгаа байхгүй юу? Тэгээ ингээ холбогчууд нь камера юутайгаа ингээд утас муцтайгаа холбох юм уу яах юм. Ийм ингээ холбогчуудтайгаа ирсэн. Тэгээ энэ тэгээд одоо нэг ийм ирсэн, одоо яад юм билээ гэ камеранд хийгээд бүр тусад нь бүр ухаж нэг камерыг нь гаргаж ирсэн байхгүй тэгсэн чинь гангар камер нь байна. Тэр онлайн дээр болохоор камер мамер нь тусдаа гэж ерөөсөө юм бичигдээгүй байсан байхгүй. Тэгээ бүр гайхаад ямар сонин юм бэ гэд. Тэгээд ингээд одоо уйлах уу инээх үү, хэлээ сураагүй гай одоо ингээл хөөрхий гарч ирлээ. Энэ бас ингээ хажуу талдаа ингээ хийгдчихдэг юм бэ. За, одоо яах вэ тэгээд явц дундаа гоё камерыг авч байгаад камераараа бичлэг хийе та гэж бодсон. Йоо, энийг харахаар инээ түрээд тах ямар хөөрхөн ийм гоё камертай болсон бэ чи. Йоо, за, нэг ийм байна. Ямар ч байсан онлайнаар юм захиалгахдаа ингээ асаасан чинь ингээд чичрээд байх юм. Тэгээд энэ юунууд дээр болохоор одоо энэ дээр ингээд тойруулаад дээшээ доошоо ингээд камераа л юу яах юм шиг ба, удирдах юм шиг байна. Ийм юм ингээд авсан байна. Бүр энийг ингээ бодохоор тэр тах юм. Тэгээ ингээ унтраа. Энэ уул аймар эвтэйхэн юм аа. Энэ хажуу талдаа бас ингээд хийчт юм шүү дээ. Нэг хэвтүүлж мэвтүүлэх бичлэг хийхээр бол энэ ингэж хийх юм шүү дээ. За, тэгээд. Ямар ч байсан хэлээ сураад онлайнаар юм захиалаарай хүмүүсээ, манайхаа юмаа сайн онлайнаар юм захих гэж байгаа бол юмаа сайн харж захиалаарай. Над шиг ингэж баларваа. Мөнгөний өрөөнд ороод дахиад камер авах юу яачлаа шүү дээ, би ч одоо өрөнд уначлаа шүү дээ өөрөө. Тэгээд хямдхан юмны гай нь тэр байна. Хямдхан байна, хямдхан байна гэж захиалсных нь гай нь одоо ингэж гарч ирлээ те хөөрхий. Уул нь ингээд авч явхад айгүй авсаархан. Ийшээ тийшээ ингээд цүнхлээд аваа явчихад айгүй авсаархан. Эвдэрнэ хэмхэрнэ гэж байхгүй. Ийм юм авлаа. Тэгээд дахиад нэг өөртөндөө авсан юм болохоор iPad те. Үгүй юу лээ? AirPods те. AirPods чихэвч аваад тэгээд өөртөө гэртээ хэрэглэх нэг шарах шүүгээ тосгүй шарагч авлаа. Ер нь нүдээрээ юм үзэж авбал хамаагүй дээр чанартай юм авна гэж. Онлайнаар юм захиалбал нэг иймэрхүү марк юм захиалбал байж ах нь штэ манайхаан. Тийм болохоор хэлээ сайн сураад онлайнаар худалдан авалт хийгээрэй гэж хүсэж байна. За. Тэгээд ингээд бичлэгээ дуусгая. Дараа нь дахиад өөр бичлэг хийхээр уулзъя. Үгүй чи судлаа. Үгүй чи зодол. Ямар юм бэ? Зодлох мэдрэмж хэр юм бэ? Ч юм шүү. Энэ юу вэ? За. За. Өө чочтой. За одоох. Энэ юутай? Чи онгойлгоч. Цэнэглэгчтэй. Араад ирсэн. Яа, оргин цаанаа өөр юм шүү гэж. Юу. Гэм нь жоохон ингээд нөгөө нэг юу яагаад идэв гэсэн шүү дээ. Ингээд жоохон хөрөх төдийд л юу яадаг. Над чи цэнэггүй шүү дээ. Харин. Жоохон хөрөх төдийд л зогсож мосчоод идэв гэсэн шүү дээ. Юм сонсохоор. Цэнэглэх юм байна даа чи. Цэнэглэе да. Юу нам? Ардатар нь? Ардатар. Ардатар гүм. Тэгэхээр яаж цэнэглэх? Миний цэнэглэгч хаана байгаа лээ? Миний өөр. Энэ наад тэр чинь тэр энэ. Нүүр хоёр цэнэглэж чи. Энэ угаасаа чи тэр тийм юу байхгүй. Өө тийш тий. Та 9-тэй. Та 9-тэй USB байхгүй. Авсан юм. Чи зотл. Наадах чи ер нь нэг. Гүй чи задлаач ээ. Хөөй. Хараа. Наадах дараа нь болоо. Гоё. Наадахаа задал. Нэг том биш л байгаа үсттэй. Хайрцаг нь л сүртэй болохоос. Энэ тэг хаана тавих вэ? Аа. Хаана тавих уу? Харин над юунд энэ хайрцагндаа юунууд ичихээр. Юу гэж аа, энийг ингээ аваач тий. Энийг ингээ тат. Энэ нөө. Аа. Нөгөө талдаа бас байгаа зү. За одоо энийгээ тат. Аймар том байгаа зү. Дахиад багтахаар байгаа зү. Нэг дахиад бах. Энийг тавих хэрэгтэй юм. Мэдэхгүй наадах чи харин яа тийм бол. Наад чи энэ зүгээр юу юм шиг байгаа хараа. Одоо энийг энэ эндээс нөгөө нэг юмаа гаргаж ирнэ штэ. Тийм хутлаа энэ дээрээ тавих юм шиг байгаа. Энэ зүгээр тавирна юм шиг үлээ. Энэ. Наад чи халуун гарч ирнэ штэ. Тийм гутал шууд энэ тавиур дээрээ тавих юм шиг байгаа. Би энийг энэ тавиурна л гэж бодод байгаа. Гарч ирээд. Хугалчих юм уу? Үгүй. Аа. За өөртөө нэг юм юм авлаа. Гоё байгаа зү. Энэ тэгээд юутай байгаад байгаа байхгүй юу? Шилэн юм шиг байгаа. Аа. Тэр шилэн. Тийм. Доторхоо харчин болж байгаа явцыг нь харчин. За ийм гоё л юм авлаа шүү дээ.